Би 4 настай байхдаа ингээ гэрмэсэхгүй чэми үздэг байсан байхгүй. Одоо гэрмэсэж чэмэгээ болоо надад. Нэг Монголын музейд бол ингээ ганц хоёр хар хийхэд subscribe дуусах боллоо. Ингээ гэрмэс чи ингээ дэлгүүртэй юм байл шүү дээ. Тийм үү. Тийм шиг дэлгүүртэй болчмоор хаа. Юу гэнэ? Энэ нөхөр ямар учиртай юм бол сонсож нэрчсэн хүн утсан нээлээ нүг Булган аймаг яага. Ямар жишээ яаж юм? Чачрын гол би нэг хоёр музей дотор нөгөө нэг Чингис хааны музей, Үлгэрийн музей, тийм хоёр музей орсон бичлэг хийгээд байсан охин. Ямар миний охин оо. Цонхоо хаагаад бүсээ зүүч. За. Хоёлаа яачих чаа вэ? Хөдөөний музей. Аа, Булган аймгийн музей үзэн тий. Аха, нөгөө нэг өчигдөр нэг газар очсон байсан олон бичлэг хийхэд тэрнээс. За, бүсээ зүгээр миний охин. А, бүс. Суудлын бүс чинь цаадах юм шүү дээ. Аа. Тий. Тий. За, тэгээ хоёлаа хөдлөх үү? Байж байгаа. За, бүсээ зүүч. Аа, туслах. За. Тийм дурталаа бичлэг гэж аваа. За, хөдлөх үү? Хөдлөө л та. За. Йоо ёо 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 ёо. Энэ охин яагаад музей үзэх дуртай юм бэ? Аа, музейн явдлаас нь л юм шиг. Аа? Музейн явдлаас минь үлгэр баахан юмтай зодолжсэн. Миний номонд дээр тийм юм гарсан шүү дээ. Нөгөө нэг дэлхийс нөгөө нэг онцлог гарсан шүү дээ. Тийм хүн чинь бас үлгэртэй тулж байсан юм байна. Өө, тийм үү? Миний номон дээр бүх хүмүүс зодолдож байлээ. Аа. Нэг номоо өөрөө уншсан юм уу? Ээж нь уншиж өгсөн юм уу? Ээж уншиж өгсөн шүү дээ. Аа. Дараа нь том болохоор өөрөө л уншиж. Энэ ах хэзээ сургуульд орох билээ? Дараа жил тий? Одоо 5 настай болохоор одоо ингээ 6 настай биш дараа нь. Тий. Тэгээ сургуульд орно тий. Миний охин чи хэд хүртэл тоолж чаддаг билээ? 100 удаа. 100 хүртэл. Агаа надад зааж өгсөн. Аа, хэн агаа зааж өгсөн? Умбаага. Аа. Мундаг юм тий. Тэр хичээд хамгийн сонирхолтой хийсэн тэрний нөгөө нэг тэр хичээл нэг хийдэг насан. Тийм үү. Аа. Аа, яасан жижигхэн дээр нөгөө нам ээж унтж байхад нэг сэрчхэн та музей хийгээд тээ. Нэг хүний зүрхийг тавьсан байдаг та тийм л музей авсан да. Аа. Одоо Булган аймгийн музей үзнэ. Тэгсэн та яс сони ямар хүний зургийг тавьсан бол Түүхэн хүний зураг юм л. Хоёлаа дараа хэрэгтэй Булганд дахиад өөр музей байгаа, тэрийг үзнэ. Одоо бол нэг л музей үзэж амжих юм байна. За юм байна охин. Аха. Аха. Аха.. Аль энэ тэн танилцах юм болж яа байхгүй. Одоо миний охин хэд дэх музей үзэж байгаа? Өөр алга. Өмнө өөр хэлийн хүмүүсийн үзээ байгаа ш. Тэрэнд олон динозаврын ар гэрс байгаа. Тийм үү? Нөө Монголд өндөг мөндөг хүмүүсийн зураг мураг, тэгээ бас хоёр гурван мэлээ тийм л жисэн. Зураг мурагт нас барсан хүмүүс явж хүмүүс нас барсан хүн байдаг нас. Тэр музейд бол би тэр бичлэг хийсэн. Одоо 5000 number бичлэг хийх гэж байгаа. Тийм. Тэгээ Монголынхаа музейг үзчихээд Эрмитажийн музей үзнэ тий. Дайн Оросын дайн дуусахлаар Ленинград хотод байдаг штэ тий. Аа. Нэг Монголын музейд бол ингээ ганц ганц хоёр хар хийсэд нас. Өмнө гавь нэ. Аа, тэгсэн чинь уг манай Монголын ирээ штэ. Тийм. Манай нүдтэй Чингис хаан нэг Монголын ярьж байгаа Чингис хаан Монгол байдаг гэсэн. Хамгийн сүүлд гоё манай зурагтай хийж Чингис хааны зураг агаалтан. Загас би Оо, тэр бичлэг энэ. Аа. Guys. Одоо бас хөдөө болохоор манай Тунгаа гэдэг найз маань ингээ явцсан, буцаад Монгол руугаа байгаа. Тэгэхээр надтай бичлэг маань хамт орохгүй ингээ байсан. Байсан бол цуг үзэхгүй тий. Зингаатай. Миний бичлэг ингээ зөндөө олон хүмүүс үзсэн байлээ. Тэр шиг адилхан миний бичлэг заавал үзээрэй. Subscribe дараарай гэж. Subscribe дарна, дуусах боллоо. Нэг бичлэг дуусахаар нэг subscribe дараарай, дуусна. Би 4 настай байхдаа ингээ гэрнээс бичлэг ингээ зөндөө олон хүмүүс одоо гэрнээс чимээгээ болоо надад. Тийм үү. Аа. Ингээ гэрмэгс чи ингээ дэлгүүртэй юм байл шүү дээ. Тийм үү. Тэр шиг адилхан дэлгүүртэй болчмоор хаа. Энэ охин уу? Тэгэл та. Guys. Энэ охин том болоод ямар юм болно гэлээ? Бараг Жүжигчин болох юм уу? Бичлэг хийдэг л хунаа. Аа, бүжигчин болохоо больсон юм энэ охин. Тэгэл. Бичлэг хийдэг л хүн бол. Бичлэг хийхээр гоё юм байна. Тэгвэл идэхгүй ихээр зүгээр бичлэг хийдэг. Сэтгэл би сэтгэл услаа л чидээ. Цэцэг услахаар гоё юм байна. Аа, нүүрээ манай юм цэцгээ бариад л байгаа байсан чи цэцэг нь урахгүй байгаа бид найз бид адилхан ингээ услаад услаад төгсөн. So guys, ирсэн юм уу? Ирсэн. За, цаа талаар нь очиод авъя за. Тэгээ бүлэг бүлгийн музейн дотор бичлэг хийж чадахгүй яасан бэ? За, энэ хар даа Монгол төрийн мэргэн сайд Агдамбуугийн амар 140 жил гинэ. Яасан? Яасан бол? Энэ хүн анх мэндэлснээс хойш одоо 140 жил өнгөрсөн байна. Монгол улсын ерөнхий сайд байсан байхгүй юу? Манай энэ Булганы хүн. Булган аймагт төрсөн. Тэгсэн чинь тэр хүн наслаад ингээ нас барсан уу? Тэгсэн. Нас өндөр болоод. Угаасаа хүмүүс наслаад ингээ нас барчихдаг ш. Нөгөө хүүхдүүд нь үлдэнэ ш. Тийм. Нөгөө нэг манай Бацак үеийн ээж насаар дандаа энэ сүү өргөдөг байгаа гэсэн ш. Тийм. Зүрхтэй нас юм. Аа. Вау, энэ юу вэ? Мэдэхгүй. Энэ Амар сайдын. Зураг хийдэг юм шүү дээ. Тийм байна. Амар. Хүн энэ Дэмбүгийн Амар 1886 онд Түшэтэн аймгийн Эрдэнэ дайчин чин Вангийн хошууны нутаг уулын гол уул алтайд Маалын ам хэмээх газар мэндэлжээ. Аав, энэ нарт ийм олон хүмүүс байсан. Албаны өдөр үзэсгэлэн гарсан юм байна. Өө, тийм байна. Энэ ингээд Амар сайд голд нь сууж байна. Ерөнхий сайд болохоор. Ингээд хар даа. Да дандаа Ард талд нь тэр чой болсон юм. Эзэн нь болохоор дандаа юм голд нь явдаг юм байх даа. Тий, ерөнхий сайд болохоор. Оо, энэ нөгөө саний юм дээр нэсэн зураг нь ш. Өө, тийм байна. Вау. Вау. Йоо, ёо, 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 ёо. Гайсната. Ай, тан рунцнаад. Энэ ах өөрийгөө л харуулж бичээрэй за. Энэ надаа юу юм? Яси. Аа, энэ шашны юм шүү дээ. Шашны. Бурхан юм байна. Тэнтэ. Энэ ингээ хол биш, ингээ ойрхон байдаг юм байсан. Guys. За, явах уу миний ах? Хоёр тайраад хоёр удаа үзчихлээ шүү дээ музейгээ. Энэ ах өөрийнхөө бичээрэй. Өөрийгөө тэгшин бариад царайгаа харуулаарай. Guys, like дарч subscribe дараарай. За, явах уу. За, баярлалаа. Guys, бичлэг дууслаа. Юу гэнэ? Энэ нөхөр ямар учиртай юм бол? Аа. Хүүхдүүдэд зориулаад хийчихсэн байх даа музейнийхээ урд. Ийм чулуу байна. За, guys, байж байгаарай. За, чи. Нэг зураг харлаа, зураг харлаа. Зураг харлаа, guys. Guys, надад үгүй би өөр харлаа. Guys, байж байгаарай. Энэ надад ингэ зурсан биш ханаа. Энэ хардаа нүн байсан нас барсан өндөр настай хүн ингээ нас барсан байхгүй юу? Уусан энэ надаа хаж гинэ. Энэ хүн тэгээ хэн үлзэний нас барсан хүн байхгүй. Тий. Энэ надаа ханан дээр зурчихсан байна гэж миний охин. Аха. Тийм ээ тий. Үзэхэд ямар байсан миний охин? Гоё байсан, нөгөө нэг энэ дээр нөгөө нэг дээлтэй хүн нөгөө нэг өндөр настай байсан байхгүй. Тэр хүн ингээ Энэ ямар хүн байсан бэлээ? Нас барсан. Монгол улсын ерөнхий сайд тий. Монгол улсын ерөнхий сайд нөгөө нэг сонсож нэрчсэн хүн хувцсан байлээ нөгөө нэг. Аа. Нөгөө нэг яа сонсож нисэжсэн хүн ингээ Монголоо ирсэн байгаа. Яа вэ? Нисчээд буцаад хүрээд ирсэн мэлээ тий. Guys, subscribe дарч like дараа бичлэг дууслаа. Анатай хэлсэн юм уу? Хэлсэн. Юу гэж хэлсэн? За, музей үздэг сайн хүүхдийг смутигээр шагнаа тий. За, явах уу? Өө.